За хүндхэн нөхцөлд амьдарч байгаа иргэдэд хүнсний дэмжлэг хүргүүлсээр байна. За Баян зүрх дүүргийн хувьд яаралтай дэмжлэг үзүүлэх 2000 гаруй өрх байгаа юм а. За тэдэнд 14 хоног хэрэглэхэд хүрэлцэх хүнсний тусламж илгээх ажил үргэлжилсээр байна. 7 тусал нэмрээн хамжилттай үргэлжилж байна. Хаяны хүрээнд Баян зүрх дүүргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 28 өрхийн эрүүл мэндийн төвүүдэд шаардлагатай амны хаалт гар ариутгагч хамгаалтын хувцас нүүрний хаалт зэргийг хандуулжээ. Харин энэ удаад Баян зүрх дүүргийн хэмжээнд амжиргааны түвшин дагуур зөрилдөд өргөдөд 2000 ширхэг хүнсний вакциныг түгээх ажил эхэллээ. Дүүргийн хэмжээнд бол ер нь 100 гаруй мянган өрх байдаг. За бид нар судалгаагаар бол одоо 9000 гаруй одоо өрх яг одоо хүнсний дутагдлалт одоо орчод байна гэдэг ийм судалгаа байгаа. Тэгээ эхний хэлцэнд энэ 2000-ыг бол түгээж байгаа. 7 тусал нэмэр аян нь 11-р сарын 23-ны өдрөөс эхэлсэн. Одоогийн байдлаар 32 аж ахуй нэгж төрийн бус байгуулалт сургуулийн цэцэрлэгийн удирдлагууд нэгдээд байна. Өнөөдрийн байдлаараа нийт 150 орчим сая төгрөгийн бараа бүтээгдэхүүн эд зүйлс цуглуулчихжээ. Тухайлбал 41 сая төгрөг бэлнээр 71,000 ширхэг амны хаалт, 60,000 ширхэг ариутгалын бодис, 10 ширхэг халаагуур зэрэг цуглаад байна. Өнөөдөр бид нэр 10-аас 12 байгууллагуудаас одоо халамжийн гих татгалттай хүнсний нэн шаардлагатай байгаа айл өрхүүдийн жагсаалтуудыг гаргаад за ингээд тэн дотор бол англиан ялгалт хийгээд нэн тэргүүний шаардлагатай байгаа айл өрхүүдэд жагсааж гаргаж ирж байгаа. Энэ одоо хүнсний бүтээгдэхүүн түгээх. За цаашдаа бол дараа дараагийн олон одоо арга хэмжээүүдийг бас хүргэж ажиллахаар явж байна. 2000 ширхэг хүнсний вакцины түгээлтийг дүүргээс сонгогдсон төлөөлөгчд хариуцжээ. Баян зүрх дүүргийн сагдрын хамгийн газар нийгмийн халамжийн хилтэс кол центр 1910-63 дугаар тусламж авах хүсэлтэд иргэдийн дуудлагын дагуу бүртгэж түгээж байгаа юм байна. За хүнсний 2000 ширхэг багцад гурил бода, ураммлын тос, цайны дэ, өрмөнцөр, тавс, йотон зэрэг хүнсний бүтээгдэхүүнүүд багтаж байна.